За Монгол улсын дээд шүүхийн шүүгчдэд нэр дэвшигчдийг шүүхийн ерхий зөвлөл шилж сонгон шалгаруулан улсын их хурл бол танилцаж Монгол улсын ерхийлэгч томилдгоо. Улсын их хурл танилцаж байгаа нь энэ томилгооны эрэхэд оролцож ирэх санал хураалт явагддаг гэдэг асуудал биш. Ард түмний төлөөллийн дээд байгууллага гэх утгаар та бүхний одоо талаар асуултаараа дамжуулж ард түмэндээ Монгол улсын шүүхц сэглэлийн оройн дээдд ямар хүмүүс шалгарч ямар хүмүүс томилогдох ч байна гэдэг танилцуулж байгаа юм хэлбэр юм аа. За миний хувьд бол нэг хоёр асуулт байна. Зөмбөрл хам дарагаас энэ шүүхчдийн сонгон шалралт хизээ зохион байгуулаг зарлагдад зохион байгуулагдсан бай. Энэ зарлагдад зохион байгуулагдахын өмнө шүүхийн ерхий зөвлөлийн хуульчтай шүүхчдийг шил сонгох ажлыг шалгалт авах ажлыг хариуцдаг IT хилцээний даргаыг та өөрчилсөн гэсэн мэдээлэл байна. Тэгэхээр энэ үнэн үү? Олон гишүүд бас зарим нэр дэвшигчдэг голонгүй хандж байна. Тийм учраас би энэ асуултыг асууж байна. За хоёр дахь асуулт нь бол ер нь нэр дэвшигчтэй холбоотойгоор одоо шүүх цэсгэл хөндлөнгөөс нөлөөлөхгүй гэдэг утгаар асуулт асууя гэсэн би бол бодол байгаагүй. Тэгэхдээ гишүүдийн асуултанд хариулж өгж байгаа байдлаас үүдэд нэг хоёр асуултыг нэр дэвшигч Гамболдоос асуумаар санагдлаа. Та түрүүн нэг гишүүний асуултанд хариулахдаа 22 ном бичсэн гэж хэллээ. Тэгээ би бол одоо Чимэд багш Нарангэрл багш шигч 20 ном бичсэн гэж сонсоогүй. Ер нь бол яг бүх номыг уншдаг мэддэг байх албагүй мэдээж одоо жишээл надад бол байхгүй л те. Тэгвэл би нөгөө таны бичсэн номыг сайн мэдхгүй байгаад. Хуулийн шинжилгээ ухаан салбартаа хөлөө чирэгдхийн нэг үндслэг гэдэм байдлын үндэс нь бол мэдээж энэ судалгаа шинжилгээний ажил. Тэгэхээр та энэ 22 номоо нэг дурдаад хэлээд өгөөч. Ямар нөгөө номнууд бичсэн бэ? За хоёрдугаарт энэ гишүүдийн асуултанд хариулж байгаа байдлаас харахад Гамболд нэр төшөж байгаа халилттай тийм харгаа яриатай биш үү? Одоо уянгийн халил гэж хэлэхэд хаашаа юм зүгээр. Тийм халил ихтэй биш үү? Энэ шүүгч хүнд бол ялангуяа юм халил сэтгэл хөдлөл ийм одоо зан байдал бол их байх эсгүй байдгийн шүү. Тэгээд энэ онлайн их суйртай учраас орж ирсэн гэж байгаа учраас нэг онлайн асуулт байна. Эрүүгийн хэрэг дээр хэргийн бодит байдлыг тогтоох, хэргийн бодит үнийг тогтоох гэж хоёр ялгаатай онлайн ойлголт байдаг. Тэгэхээр манай эрүүгийн хууль тогтоомж дээр энэ хоёрын алийг нь хэрэгжилж нутагшуулсан бэ? Энэ ойлголт ер нь ямар ялгаатай вэ? Хэргийн бодит байдлыг тогтоох, хэргийн бодит үнийг тогтоох. За, нэр дэвшигч тариулъя. Хин эхлэх үү? За, Гамболд нэр дэвшигч хариулъя. За, баярлалаа. Энэ хоёр гишүүн асуулт асуултаа асуулт нь хариулъя. За, хоёр асуулт байна. За, нэгдүгээр 2000 онд сургууль төгсөөд түүнээс хойш эрдэм судалгааны ажил хийхэд чамдан суралцаж ирсэн. За, тэр оноос эхлэж өнөөдрийг он хүртэл жилд нэг бүтээл гаргаж бол амжилтдаг. Энэ дагуугаа жил болгон ном бичиж нийтийн бүтээл болгож ирсэн. За, Монгол улсын эрүүгийн хуулийн тайлбар, за, Монгол улсын эрүүгийн эрхцээ, эрүүгийн хэрэг хэмжээ шийдвэрлэх эрхцээ, эрхцээний онол, кринолог, гэмт хэрэг зүйчлийн онол, нотлох баримтын онол, эрхцээ судлал,
За түнчлэн өршөөлийн эрхцээ зэрэг нийт 22 бүтээлийг бичиж нийтийн хүртэл болгосон байдığımа энэ бол миний бас багшлах болон за эрдэнэ судалгааны ажил хийж байгаа үр дүнтэй минь холбоотой гэж ойлгодгоо. За тийм учраас бас багш хийж исэн за өмгөөл хийж исэн энэ үйл явцынхаа үр дүнд бас энэ хоёр гишүүний хэлж байгаа тэр халилтаа ярих, сэтгэл хөдлөж, эмоц гаргах иймэрхүү байдлууд бас байхыг бас үгүйсэхгүй. Энэ дээр би дараа нь онцгой анхаарнаа. За төвийг сагсан шүүгч бол хэрвээ томлогдсон тохиолдолд төвийг сагсан ийм байр суурьнаас асуулт хандахад бол болно гэж өөрийгөө үзэж байна. За Ром Германы экцэн тогтолцоотой орон эсвэл Англи Саксоны экцэн тогтолцоотой орон хоёрын ялгаанаас үүдэж энэ онлын асууд гарч байгаа юм. Эрүүгийн хэргийн бодит байдлыг тогтоох эсвэл эрүүгийн хэргийн үнэн бодит байдлыг тогтоох гэсэн зарчмын шийдлийн асуудал бол энэ онлын хүрээнд бол яригддаг. Одоогийн дагаж мөдөж байгаа эрүүгийн хэрэг хэрэг шийдвэрлэх тухай хувьд бол хэргийн бодит түүний тогтоох гэсэн зарчмыг бол авч үзсэн байгаа. За энэ зарчмын хүрээнд бол мэтгэлзэх зарчим нэг талдаа байх, нөгөө талдаа болохоор хэргийн оролцогчд за эрүүгийн хэргийн бодит түүний байдлыг бол өмгөөлөх болон яллах талуудын мэтгэлцээний үр дүндээр бол тогтооно гэсэн их зүүн зохицуулалтынхаа хувьд бол орж ирж хэлбэрсэж байна. Энэ яванда илүү их төгөлдөж чинь гэдэгтээ бол итгэлтэй байна. Баярлалаа. За, баярлалаа. Одоо Мөнхөгийн оюун чимэг гэж асуулт асууя. За, миний ихний асуулт Зөмбөрлөх хам даргаас асуумаар байна. Энэ өөрөө хүний нөөцтэй холбоотой асуудал төрөө энэ хоёр гишүүн яг хэлж ээл л да. А гол нь тэр одоо энд орж ирж байгаа гурван хүнийг харахад нэг нь Монгол Улсын их сургууль Батчимгийн нөгөө хоёр нь хувийн хуулийн сургууль төгссөн байна. А мэдээж салбартаа удаан хугацаан сайн ажиллаж байгаа байх л та. Энэ хувь хүмүүсийн тухайд нь биш. Ер нь сонгон шалгуулалтанд хичнээн шүүгч оролцсон, хичнээн хүн оролцсон бэ. Энэ хүмүүсийн одоо яг боловсон хүчин төгссөн сургууль мэдлэг боловсрал юугаараа энэ гурван хүн маань шалгараад ингээд нээлттэй сонсголоор өнөөдөр улсын хурл дээр орж ирж байгаа юм болоо. Энэ дээр нэг тодорхой хариулт өгөөч. Ер нь энэ шүүгчдийн маань шүүх засаглал гэдэг бол маш харуцлагатай ийм байгууллага. Тэгэхээр хүний нөөц тал дээр одоо жоохон асуудал тулгарч байна уу? Эсвэл хангалттай байгаа юу? Боловсон хүчний чадах гэдэг бол өөрөө маш чухал асуудал. Тийм учраас Зөмбөрлөм дарга та энэ одоо сонгон шалгуулалтанд орсон хүмүүсийн ажилласан байдал, төгссөн сургууль, эзэмшсэн мэрэгжил, гадаа дотоодод мастерын зэрэг хамгаалсан олон улсад одоо туршлагатай ажиллаж исэн энэ интервал өөрөө өнөөдөр бол маш чухал үзүүлэлттэй. А тэгэхээр энэ тал дээр одоо манай энэ систем маань хэр хүний нөөцтэй байна вэ? Чадварлаг боловсон хүчин ямар байна вэ? Аль ямар сургуулиудад бэлтгэгддэг вэ? Энэ дээр та нэг хариулт өгөөч. Нэгдүгээр. А хоёрт нь одоо яг түрүүн хэлж ээл л дээ. Үнэхээр шүүх засаглалын оройн дэд буюу дээд шүүхийн шүүгч та бүхэн маань нэр дэвшээд орж ирж байгаа сонгон шалгуулалтын дээр одоо ялаад ингээд орж ирж байгаа учраас маш хариуцлагатай хүмүүс маань орж ирж байгаа гэж би харж байгаа. Энэ төрөн бас нэг нь хэлж гээ, профессор хүмүүс маань хэлж гээд ковидын үед бол олон шүүх хурл хойшлогдсон асуудлууд гарсан гэд. За ковид болоогүй байхад би нэг жишээ хэлье. Одоо Эрэл компани асуудал гэж 2015-16 оноос хойш өнөөдрийг хүртэл энэ компани гэр хорооллын дахин төлөвлөлтөнд ороод тэнд зөвшөөрөл авчаад нэг хатаасч хөдөлгөөгөө нэг хурцч ухаагөө гэтэл одоо тэнд хэдэн зуун мянган хүн энэ компаниас болоод ажиллагаа нь явдггүй хохироод байж байна. Тэгээд нийслэлээс барилга отоогтын яамнаас энийг цуцлаач яа нөх хууль зөрчөөд одоо өнөөдөр хүртэл үйл ажиллагаа явуулаагүй учраас эрлийг цуцлая гэдэг шүүх хурлын дандаа хаашлагдав. Эсвэл дандаа энэ компанийн талд гардаг. Сая хөгжлийн банкын дээр өчнөө өртөө гэлэг лээ. Тэгээ энэ асуудал нь бас шүүхтэр очоод хойшлогдсон. Нөгөөх нь хаана байгаа ч бүгэн үйд бүр асуудал нь ноцтой байгаад багт. Тэг ямар хүмүүс нь ингэж одоо шүүх дээр илүү байгаад идэв. Тэгэхээр энэ шүүх засаглал маань мөнгөний өмнө яагаад ингэж өвдөг сөхрөөд байна? Энэ одоо авилгалд өртөмтгий учраас ингэж байна уу? Эсвэл улс төрийн нөлөөл их байгаад байна уу? Би гурван шүүх одоо нэр дэвшиж орж ирж байгаа хүмүүс хүнээс энд хариулт өгөөч гэж хэлмээр байна. Ганц